За 6 сарын 14-ний өдрийн мэндийг хүргэе. Намад цэцэг өгч байна. Лупиний цэцгэл дуусаад өврөө өгч байна. Нүүр нь гараад ирсэн байна. Бодвол цэцэг цэцгэл дуусаад өврөө өгч байна. Зэрлэг зүгэнүүд ажиллаа хийж байна. Цагаан лупиний өрөө өгч байна. Маргарит нь юм гай цэцгэлж байна. Маргарет нэг нас цэцэг мөртлөө өрн унаа тэгээд өөрөө урахад байна. Бас айгүй хөөрхөө. Мукваг юу шар дээр өрөө өгч байна. Энд болохоор ган өрөө өгч байна. Бас цэцгэлд дуусч байна. За право мандал цэцгэл дуусаад өрөө өгч байна. Эми ургамал. За энд мангар цэцгэл аж дуусаад өрөө өгч байна. За роза цэцгэлж эхэлж байна. Сарнай цэцэг гарсан байна. Лилин. За залгалт хийсэн сарнай нэг юм байна. Залгалт хийсэн хэс тэр мөчр бол
цэцгэлээгүй байна. Бусд нь ингээд цэцгэлж байна. Залгалт хийгээгүй эсгүүд нь цэцгэлж байна. За энэ рокологийн салат. Салатны навчин ингээд цэцгэлж байна. Гүзээлцгний цэцэг нэг иймэрхүү байна. Гүзээлцгний цэцэг нэг ийм. За та нарт лойлны цэцэг бас үзүүлээ. Лойлны цэцэг нэг ийм хөө цэцэг байна. Лойл. Лойл ингэ цэцгэлээд тэгээ цэцэг нь унахаар ингэ голоос лойл нь гараад ирнэ. Лойл цэцэг нэг юм. Энэ халуун чинжүү жижигхэн юм халуун чинжүү байгаа. Энийг би нодны хүлэмжинд тариад тэгэд намар гэрте оруулаад савн тээж тэгэд сая хавар дахиад гаргачихсан. Тэгвэл чи нараа халуун чинчүү чинчүүг өвчин энэ тэгтээ олон настай. Тэгэд би дахиад шинээр энийг тарьсан байгаа. Олон настай. Тэгээ намар одоо энийг бас хүчрэхгүй байвал дахиад аваа савнд суулгаад гэртээ оруулна да. За чинжүү хамт юу халуун чинжүүний цэцэг нэг юм. За энэ лойлны ингээ цэцэг нь унаад нараа үзүр дээрээ. Тэгээ цаанаас нь лойл нь гарч ирж байна. За та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Лойлны цэцэг нэг юм байна. За та бүхний ариун ургацсан даруй амжилт төсөө.